шүү. Чүгөө. За би ерөнхий сайдд бас нэг зүйлийг хэлий гэж бодод байгаа юм аа. Ерөнхий сайдаа олон удаа энэ хүндтэй энэ төр дээрээс бас их тавтаргүй байр суурь илэрхийлээд байна. Ерөнхий сайд гэдэг бол төрийн гурван өндөрлөгийн нэг. Бусдаа ижилхэн хэрэлтэн гээд ингэж суугаад иж болохгүй. Нөгөө талаараа энэ олон түмэн зургатаар харж байгаа шүү дээ. Энэ гочуртын асуудал гурван удаа орж ирсэн. Тэгэд анх удаагаа орж ирж байгаа нэгэд ингээд мэлцэхэр чинь энэ олон түмэн юу бодох вэ? Юунд итгэх юм бэ? Энэ талаас ялангуяа төрийн гурван өндөрлөгийн албыг хашиж байгаа хүмүүсүүд бодох хэрэгтэй. Бүхэд бол цол тагаж бяр гэж. Улс төрд бол албан тушаал тагаж нам байх хэрэгтэй. Би нэг зарим олон жил сууж байгаа улс төрч ч гэсэн хэлий. Бид бол ард түмнээ сонгогдсон төлөөлөл. Намын ард сонгогчоод өнөөдөр хүний хийсэн үгэн дээр цензурдээ сууж идэг тийм нам бүгөө байж болохгүй. Хэлэх эрхтэй. Энэ эрхийг үндсэн хуулиар олгосон эрх байхгүй юу? Тэгэхэд тэнцэнэс цензурдээл энийгээ бас жоох яах хэрэгтэй. Би энэ удаа нэр хэлэхгүй орхи. А дараагийн тал бол хэлнэ. Ягаад гэвэл энэ Монгол төрийн бүхэл хугацаанд энэ албыг, энэ улс төрийн өндөр албан тушаалуудыг хашчаад нэг хоёрхан жил хашиж байгаа, хоёр удаа хашиж байгаа бидэн лөө бүх бурууг тогч болохгүй. 2009 онд одоо сайхан болно, сайхан мессеж өгнө гэж ингэсэн шүү дээ. Оюутлагч явж л байгаа шүү дээ, энд гацсан юм ерөөсөө байхгүй. 2 тэрэм доллар олоод явж л байгаа шүү. Гэхдээ тэгвэл тэр сайхан болсон чинь хаана байгаа юм? Хинт садаа болоогүй шүү дээ. Харин энийг үр ашигтай байх тухайд бид ярьж байна. Сая ерхий сайд шилбэл энэ 200 сая доллар олохыг 68% нөгөө өгөөжтэй бизнес гэж байгаа юм л. Тэгээ цаана 32% өгөөжтэй бизнес нөгөө талд 90-100 сая доллар байгаа байхгүй юу? Гэхдээ 90-100 сая долларын төлөө энэ компани ингэж улаарч ийн гэхэд хэн ч итгэхгүй. Эдийн засгийн тоо жоохон гадралт хүн бол хэн ч итгэхгүй. Тийм учраас бас энэ дээр аль альнийг үнэмшилтэй болгохын тулд бол бид нэр таваа харж ярилгүй яах вэ? Гэхдээ тэгжил ярих ёстой шүү дээ. Хийсүр юм яриад бас суугаад иж болохгүй. Гэхдээ хоёр талаас нь хэлж ил би уян гүн шинэч гэсэн зүг. Одоо тэнд жишээлбэл ажилч уулчл тэгэл ирээдүйд одоо хэдэн зуун сая доллар байгаа ч юм уу бүүмэд. А зарим гүшүүдийн хэлж байгаа шиг бас өөр янз бүрийн өгөөж нөлөөлөл байгаа л бохол та. А тэгтээ өгөөж нөлөөлөл чинь байна шүү дээ. Энэ монголчуудын чинь хуучч болдгийм аа, эдэртээ ашиггүйгээр хийчих болдгийм аа гэдэг ийм юмыг бусдын тархинд, гадны хүний тархинд өгөөд ах юм бол хизээч ашигтай бизнес хийхгүй. Тэрний хор орл өнөөдөр, тэрний гороор бид нар өнөөдөр өртөө 10 орны тонд ороод байж байгаа шүү. Тэрээ бид нар харилцаур ашигтай явсан бол энэ 20 хэдэн жилийн хугацаанд өнөөдөр шиг 40-ийн гаруй их найдын өрний тухай ярихгүй шүү. Ярих. Тийм учраас би энэ өргөөжтэй харилцсан хамтын ажиллагаа байх ёстой. Ийм зүйлийг бид хийж байх ёстой нөхдөнд байх ёстой. Адаглаад эхлээд нэг 49% ашигтай бизнес хийж сурая л да. Гүр 51% өгсөн ашигтай алдаад. Тэгээ дараа нь мэдээж эн чинь бид нар алгуур алгуур суралцаад ашигтай болно. Тэр тухайл ярьж шít. Зөв мессеж өгнө гэдэг чинь тэр. Монголчуудсан зарчимтай байлээ, ёс суртахуунтай байлээ. Тэднэртээ янз бүрийн аргаар ярьж болдггүй юм байлээ. Гэж ингэх юм бол эн чинь зөв болно. Тэр норвегчууд, тэр финландчууд, тэр уругвайчуудаас бид нар сурал да. Тэд нар чинь тийм ёс суртахуунтай зарчимтай байгаа учраас, хариуцлагатай байгаа учраас тэр жижиг үндэстэн ашигтай бизнес хийгээд шít. Бид нар болохоор тэгж чадахгүй шít. Харин одоо буруу юм хийснийгээ болоо зөв мессеж энэ зөндөө орлого орно гэд ингэж байдаг. Би 6 жил харлаа орсонгүй. Оюут толгой явдгаараа явж гин, 5 толгой явдгаараа явж гин. Тэг ингэж худлаа ярьдгаа болох хэрэгтэй. Бид нар бас нэг жоохон ч гэсэн ёс суртахуунтай байх л да. Бид нар энэ олон түмний чинь төлөөлөл сууж байгаа шүү дээ. Итгэлийг авчаад. Болорч чулуун гишүүн дэм